Өнөөдөр Бурхны бидэнд өгсөн үг Илчлэлт ном 2-ын 8-аас 11. За Библийн Библийн дээрээс хаягад хараарай. Илчлэлт номын 2-ын 8-аас 11. Хамт уншицгаая. Смирна дах чуулганы тэнгэр элчид бичигтэн эхэн ба этэс үгсэн байгаад амилсан нэгэн ийхүү айлдаж байна. Би чиний зовлон зөвдгөр хоосорлыг гэвч чи баян болон өөрсдөө юудэчүүд хэмээдэг сатаны синагогоор доромжлогддгийг чинь мэднэ. Эдлэх гэж би зовлонгуудаасаа бүү ай үзэгтэн диавол та нарыг сорихын тулд та нараас заримыг чинь шоронд хаях гэж байна. Та нарт 10 өдөр зовлон ирнэ, үхэл хүртэл үнэнч бай. Тэгээд би чамд энэ амийн титэм өгнө. Чуулганууд сүнс юу айлдаж буй гэж ихтэн сонсогтун ялагч нь хоёр дахь үхлээр гимтэхгүй. Хамт 11-ийг уншээ. Чуулганудад сүнс юу айлдаж буй гэж ихтэн сонсогтун ялагч нь хоёр дахь үхлээр гимтэхгүй. Амен. Хамт эзний өмнө залбирцгаая. Хайраар дүүрэн эзэн минь танд магтаал хүндэтгэлийг өргөе. Халуун 7 сарын сүүлчийн эзний өдөр ертөнцөөс ялгаран эзэн таны ариун чуулганд бид бүгдийг ирүүлж өгсөн танд алдар магтаалыг өргөе. Өнөөдөр энэ танд өргөж байгаа хүндэтгэл мөргөл бид бүгдийн зүрх сэтгэл махбод сүнсийг минь шинчлэн зөвхөн эзнийг харсан баяр хөөрөөр дүүрэн хүндэтгэл мөргөл байхад туслаач. Хөнгөрсөн хугацаанд эзэн таны хүсний дотор амьдарч чадаагүй махбодын хүсэл шунал тачаал дотор гэм нүгэл дотор бид бүгдийг амьдарч байгаа бид бүгдийг та өөрийн ариун сусаараа цэвэрлэж таны өмнө ариун зүрх сэтгэлээр хүндэтгэл мөргөл өрөөхөд туслаач. За энд зовж байгаа арт томон олон байна. Эзэн таны өмнө эзэн минь энэ болгоныг нэг өдөрч ин өмнөч гэсэн хурдан сэргээж өгч туслаач. Хизүү амьдралаар амьдарч бурхны хүч чадал дотор чөлөөлөгдөхийг хүсч байгаа олон хүмүүс байна. Эзэн та чөлөөлж өгөөч. Солонгос улсын улс төр ерөнхийлөгч удирдахчдын төлөө залбирч байна. За энд бас Монгол улсынхаа төлөө залбирцгаая. Тэгээ бүхэл энэ гайхамшигтай үссэн сайн мэдээ тараасан солонгос монгол чуулганууд байхад чуулганууд маань ихнийг игнээ сайн мэдээ тараасан этгээш нар байхад Иммануэль чуулганаар дамжуулаад эзэм Пагмосе Пагсын пастраар дамжуулаад эзэм үргэлжлэн гайхамшигтай сэргэлтийн чуулгануудыг хийж өгч туслаач. Үгэн дотор сүнсний авралын төлөө дэлхий дээр сайн мэдэн ихний игнэнд хэрэглэгдсэн чуулган байхад эзэм та туслаач. КМТД ир эзэмний нэг эзэн таны хайрын дотор бүрэн төгс хийсэн үгээр дамжуулаад эзэм та сэргээж өгөөч. Корногоос болоод чуулганудыг эзэм та шин гайхамшигтай өсөлтүүдийг дүүргэж өгч туслаач. Маргаашнаас эхлээд кемп эхлэн бурхны гайхамшигтай ажлуудыг хийсэн дараачийн үеэр Орос, Хятад, Монгол зорж ирсэн хүмүүстээ сайн мэдээг тараасан чуулган байхад хэрэглэгдэхэд эзэм та туслаач. Энэ кемпээр дамжуулаад Максим пасторт эзэм ариун сүнсний хүч чадлыг дүүргэж ариун сүнсээр үгийг дамжуулан дахин ирэх Есүс Христийг гэрчлэн оролцож байгаа бид бүгд гэсэн бурхны мөнхийн бурхны услыг хаанчлан ялсан итгэлийн амьдралаар амьдрахад эзэм та туслаач. Энэ цагт үгийг үнний үг тонхоглогдсон эзний хайраар бэлхэм дүүрэн цагууд байхад туслаач. Бүхий л залбирлаа аврагч эзэн Есүсийн нэрээр талархан залбирлаа. Амен. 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 Бид энэ цагт Илчилт номын 2-ын 8-аас 11-ийг уншлаа. Өнгөрсөн эсний өдрийн номлыг залгуулаад та бүгд номлохыг хүсэж байна.
Өнөөдрийн сэдэв хүчрхэг цуглаан сэдэвтэй эзний үйлийг хуваалцахыг хүсэж байна. За бүр тодорхой хэлэх юм бол хүчрхэг чуулганы хүчрхэг итгэгч. За Илчил номын 2:8-аас 11-ийг харах юм бол 7 чуулган захиа бичсэн байна. За Йохноор дамжуулаад тэр өдөрдөгч нарт 7 чуулганы өдөрдөгч нарт захитал бичсэн 7 чуулган байна. Тэр 7 чуулган дотроос 2 чуулган бол сайшаалыг авсан, 5 чуулган болш эзнэр бол нилээн бас тэр анхааруулгын үгийг та нар гимш буцаж ир гэсэн үгийг бол хүлээн авсан байгаа. За энэ захитлыг бол чуулган 5 чуулганд бичсэн. Өнгөрсөн эзний өдөр анхны хайраа орхисон, бүр хайсан, бүр мартсан биш, бүр хайсан, анхны хайраа хайсан чуулганд эзэн үгээ өгсөн, та нар буцаж ирээ гэж. Харин өнөөдөр бол Смирна чуулган дах тэнгэр илч битгтөө. Смирна чуулганыг эзэн болвол ямар төвшөнд ирсэн байгаа талаар энэ захтлаар дамжуулаад илчилж өгч байна. Бид нар сайшаалыг авсан чуулган болох хэрэгтэй Бурхны өмнө. Ертөнцид ийм үг байна. Нэг удаа амьдрах амьдрал гэж хүмүүс бол ярьдаг. Ертөнцийн хүмүүс, Христэд итгэдэг хүмүүс. Тийм ээ, бид нар бол нэг л удаа амьдрна. Инстаграм болон энэ интернетийг их харах юм бол зарим хүмүүс маш их өрөвдөлтөөр үхэж байна. Өрөвдөө зогсохгүй, дэндүү хэрэггүй нөхцөл байдлаа амиа алдаж байна. Онгосноос үсрээл бууж байна. Тэгэл өндөрөөс доошо буухдаа үсэрч байна. Буруу хийргэснээс болж дээшээ үсэрч хийргэснээс болж үхэж байна. Тэгэхээр энэ бурхны өгсөн энэ зөвшөөрсөн амьдралыг бол хин нэгэн дуртайгаараа тэгэл тэр өндөр билдингээс болоод доошо ингэж бол үсэрч байна. Яаж бурхны бидэнд өгсөн тэр амьдрал шүү дээ. Түүгээр зогсохгүй. Бид нар энэ цагт дахиж буцах цаг биш шүү дээ. Үргэлжилж цаашаа явах цаг, өчигдрийн цаг бол бидэнд дахиж байхгүй. Цаашаа үргэлжлэн явах тэр цаг хугацаа. Тэрийг бол хайсан. Жинхэнэ бурхны өмнө би сайшаалыг авах тэр боломж одоо. Ертөнцийн хүмүүс өөрсдийнхээ амийг хайсан ч гэсэн өөрийнхөө үндсэнийг мэдэхгүй байна шүү дээ. Харин бидний хувьд бол Есүс Христийн сусаар аврал авсан, угаагдсан хүмүүс, Есүс Христийн дотор бид нар сүнсээр дахин төрсөн бурхны хүүхдүүд болсон учраас бид нар бол ямар эрхэм чухал бэлээ. Маш их үнэтэй амьдралаар амьдарч байна. Тэгтэл энийг мөн хайж байна. Есүс энэ 7 чуулганд захиа бичээд чи яаж амьдарч байна вэ гэдгээ дахин хараа. Зүгээр дагаж явж байна гэснээрээ бол бүү амар тайван бай. Хуй хүм болгоноор зогсохгүй. Хуй чуулганууд хурдан хурдан энэ засах зүйлээ засагдахгүй байна. Та бүгд хаанаас анхныхаа хайрыг орхисон юм бэ? Тэд нар бол аль хэзээний унсан, хаана унснаа дахин хар. Итгэл дотроо чи хаана явж байгаа дахин шалга. Миний хувьд маргаашнаас эхлээд оройны цагаас, эхний цагаас эхлээд та бүгдийг бол шоконд оруулна. Бид нар бол нэг хөдөлгөөн хийнэ. Би жинхэнэ эзнийг ирэх өдрийн төлөө бэлтгэлтэй байна уугүй юу гэдгийг бүхий би зүрх сэтгэлээр бол та нар шалгуулна. Би ингэж бэлтгэлтэй байна, аль эсвэл би бол ингэж бэлтгэлгүй байсан юм байна. Гэнт би бол та бүгдэд гээг бол шалгаж үсхийг хүсэж байна. Ийм кемп бол дахин байхгүй. Та бүгд үнэнхээр горилготой, найдвартай байгаарэ. Зарим хүмүүс болохоор бүр өмөн гэж шокод орох бах. Зарим хүмүүс болохоор аса аса гэд хийх баха. Бэлтгэлтэй байна уу? Тэгж хийх хэрэгтэй. Тэр цаг бол бидэнд байхгүй байна. Би үнэхээр итгэлийн амьдралаар сайн амьдарч байна уу? Гүй юу гэдгийг хүмүүс бол мэдхгүй байна.
өнгөрсөн хугацаанд би Эфес чуулганы талаар номлосон байгаа. Эфес чуулганы талаар би бол 40 гаруй минут ярьсан. Тэр үгийг сонссон хүмүүст дахин хэлэх юм бол хэдэн өгүүлбэрийг хэлэх юм бол тэд нар ойлгоно. Анхны хайрыг бол Эфес чуулган хүлээн авсан. Анхны хайрыг бол Эфес чуулган хүлээн авсан. Авсан хүмүүсийн тэр сүнсний үнцнийг мэдхгүй байна гэдэг мэн тэр чуулган, Эфес чуулган. Тэгэхээр тэр анхны хайрыг авсан Эфес чуулган өөрийнхөө сүнсний үнцнийг мэдхгүй байна. Жинхэнэ сүнсний талаар мэдсэн бол ариун сүнсээр итгэлээрээ өсөх ёстой байтал өсөхгүй байна. Өсөлт алга байна. За Эфес чуулган бол өсөхгүй байна. Өсөхгүй байгаа учраас өөр сүнсийг аврах тийм нөхцөл байдалд байж чадахгүй байна. Энэ чуулган анхны хайраа орхисон. Чи намайг хайрлаж байна тийм ээ. Эзнийг хайрлаж байна. Тэгэх юм бол чи ч гэсэн өсөх хэрэгтэй. Чи өсчвэж бусдад зааж бусдыг удирдан сайн мэдээ тарааж бусдыг өсгөх. Тийм сүнс болоо гэж хэлж байна. Аамен. Тэгтэл тэндэр бол Эфес чуулган тийм чуулган бол биш байсан. Эзэн бол анхны хайраа өргсөн. Энэ тал дээр ерөөсөө анхаарахгүй байна. Анхаарлаач хандуулахгүй байна. Чи анхны хайраа хайсан учраас гимшээ буцаж ирээ анхныхаа хайрлуу. Анхныхаа үлсийг хий гэдэг мэнь. Бид нар Есүс Христэд итгэн дахиж итгэн гэдгийг бол хэлж байгаа юм биш. Бид нар бол Есүс Христэд итгэж байгаа учраас Есүс Христэд итгэж байгаа хүмүүст та нар яаж анхныхаа үсийг хий гэж хэлж байна вэ гэхээр итгэлийн өсөлт болон итгэлээ хуваалцахад анхаараа гэдгийг хэлж байна. Амен. Итгэл дотор өс. Итгэл нь сонсохоос сонсох нь Христийн үгээр. Та нар итгэл дотор өсөхийн төлөө анхаараа тийм үйлсийг хий түүгээр зогсохгүй итгэлээ бусдад хуваалцах үйлсийг хий. Маш олон хүмүүс өөрийнхөө сүнслэг өсөлтөнд дотор өсөхгүй мөртөө өсдөггүй тэр хүмүүс бол хизээ сайн мэдээ тараадгүй. Тэр өөрөө итгэлийнх нь амьдрал дотор бат итгэл байхгүй байгаа учраас бусдад сайн мэдээ тараач чаддаггүй. Тэр өөрөө итгэл дотроо биерээ үзэж мэдсэн зүйл байхгүй учраас хэрэв үзэж мэдсэн бол тэр хүмүүсийг болвол сайн мэдээ тараан сүнслэг байдлаар хоол өх ёстой байтал өөрөө тийм биш учраас эзэн хэлж байгаа чи анхныхаа тэр хайрлуу буц анхныхаа үлсийг хүйлд тийм нэгэн бол гэж хэлж байна. Эфес чуулган гэдэг мэн тэнд бол хаалттай байна. Тэр хаалттай байгаа чуулган гэдэг мэн та нар энийг хийхгүй байх юм бол тэр дэнгиш юм би хөдөлгөн тэр чуулганыг бол чуулганд бурхан агуу ажлыг даатахгүй бурхны хаанчлалын төлөө тэр чуулганыг хэрэглэхгүй. За чуулганы барилга бол байхгүй болохгүй барилга байна. Тэгээд чуулганы бол байсан гэсэн тийм зүйл бичигдэн үлдэх бах харин дараа нь бурхны өмнө хэрэглэгдэж чадахгүй. Тийм болохоор би жинхэнэ сүнсээр өссөн чуулган болох уу? Аль эсвэл чуулган маань өссөн чуулган байна уу? Гэдэг маань Эфес чуулганы талаар би номлосон. Харин өнөөдөр Симирна чуулган бол агуу хүчрэхэг чуулган. Маш олон хүмүүс энэ чуулганыг хараад би Симирна чуулган шиг болох юм бол Симирна болон Пилята чуулган Симирна. За энэ чуулганууд бол хизээ бол саашаалык авах уу? Тэгээ үнэхээр энэ чуулган шиг үнэхээр саашаалык авахынсан харин эсний юм зөвхүүлэх биш. Тэгэхээр бид нар бол зөвхөн итгэсэн учраас саашаалык авдаг юм бишээ. Зүгээр л итгэлээ би саашаалык авдаг юм бишээ. Би итгэсэн учраас авралыг бол авна. Би итгэсэн учраас гемнүглийн уучлалыг хүлээн авна. Би итгэсэн учраас шагналыг авна гэсэн үг бол байхгүй. Итгэдэг учраас би авралыг авч Есүст итгэснээрээ би дахин сүнсээр төрсөн ч гэсэн би харин саашаалыг авахын тулд өнөөдрийн үгийг харах юм бол Симирна чуулганы онцлог байна. Эзэнтэй хамт зовлон зүдгүүрийг хавчигдсан чуулган. Ром номын 8:17-г харъя. Ром номын 8:17.
Хэрв бид хүүхдүүд нь юм бол өв залгамжлагдсан ч бас мөн Христтэй хамт алдаршуулдагхын тулд хэрв бид үнэхээр түүнтэй хамт зовдөг юм бол бид Бурхны өв залгамжлагчд бөгөөд Христийн хамт залгамжлагчд юм. Амен. Тэгэхээр энэ чуулганы өсөлт бол дээш өндөрт вэ шүү дээ. Эзэнтэй хамт алдаршуулдагхын тулд хэрв бид үнэхээр би эзэнтэй би эзэнтэй яавал хамт байж хэцүү зовлон хавшлага байсан ч гэсэн би эзэнтэй хамт зогсож чадах уу гэсэн чуулган. Эзэнтэй хамт зовсон ч мөн түүнтэй хамт би алдрыг авнаа. Амен. Бидний итгэлийн окрет дөвшнийг харах юм бол энгийн итгэгч хүн гэж байна. Энэ энгийн итгэгч итгэл дотроос өшөө дэше өснө, өшөө илүү хичээл зүтгэнэ. Зарим хүмүүс бол дэндүү хийж байна гэж ярьдаг шүү дээ. Тэр бол ертөнцийн хүмүүсийн харж байгаагаар. Аа тэгээд сайхан тайван итгэлийн амьдрал амьдч хүмүүс байдаг шүү дээ. Дэндүү ингэж тэгж хийгээд байна гэдэг энэ бол хүмүүсийн итгэдэг хүмүүсийн ярьдаг. Тэгвэл нэг тийсгээд бөөр хилээд итгэлийн амьдралаар амьдрдаг хүмүүс байдаг. Ийм тийм юмтай тэмцдэг ч хөө. За тэгэл өргөс шиг болоод ерөөсөө илүү гардаг ч хөө. Тэгэл бөөрэн хий, тэгэл өндөг шиг ямар ч тийм муу зүйл байсан ч гэсэн хоохоо гээл энийгээл ерөөс ялгархгүй. Тэгэл бүх зүйлүүд бол адилхан харагдсан. Нэг л итгэлийн амьдралаар амьдрч байгаа итгэл байдаг. Харин өшөө бол тэрнээс дээшээ гарч байна. Бүр хамгийн агуу өндөрт гарч байгаа итгэлийн амьдрал гэдэг мэнь. Иесний талаар хайр. За эпес чуулганыг бол даваа гарсан байх шүү дээ. Маш их хүчтэй байсан. Тэгээ за өө бусд хүмүүс харахад энэ заавал ингэж хийх ёстой юм уу? Зөө тэгэл зарим хүмүүс библийн ишлэлийг хэдийн ишлэл унших уу барих уу гэж яхаа зарим хүмүүс 15 бүлгээр нь уншлаа гэж хэлж байна. Зарим хүмүүс болохоор би библийг эзний өдрийн номлыг нэг өдөр л өдөрчөн сонслоо гэхэд зарим хүмүүс хүндэтгэл мөргөл өргөхөд зогсоо хүндэтгэл мөргөл өргөхөд тэр үгийг сонсоод зогсохгүй тэрний урдлын болвол номос номлуудыг бол сонсдог. За тэгээд би 10 жилийн дуршид ээж авдаа би сайн мэдээ тараах уу энэ сайн боломжийг би хүлээж байна. За тэгээд би ээж авдаа загнуулах байх гээл мөргөлдөх байх гээд байгаа тэр хүмүүс байхад тэрний эсэргээр сайн мэдээ тараагаад хичнээн загнуулж хавшигдаж байсан ч гэсэн уулзах болгондоо сайн мэдээ тарааж хором хором болгонд үнгийг дамжуулж байгаа итгэгч мөн байна. Зарим хүмүүс Христэд итгэдэг хүмүүс бол уулзах болгон чи яхара намайг дандаа ингэж зовоож байдгийг гээд зарим хүмүүс болохоор чи яхара чөтгөрийн талаар яриад байгаа юм, чи яхара чөтгөрийн хөөг талаар яриад байгаа юм, яхара энэ бурхны талаар яриад байгаа юм гээд тэгдэг. Тэр цаг үе бол TD 3 хоног 4 өдрийн кемп. Тэр маш их ялгаатай байдаг энэ итгэгч хүмүүсийн итгэлийн амьдрал. За Эфес чуулган гэдэг маань энэс бол зугатааж байгаа Эфес чуулган байна шүү дээ. Эфес чуулган бол хэн нэгэнтэй ингэж тэмцхийх хүсдэггүй, хавчигдахыг хүсдэггүй. Тийм болохоор манай чуулган л сайн байхад болно гэсэн зүрх сэтгэл. Ерөөсөө хоорондоо бол хэрлэг тэмцэлдэх юм байхгүй, харин Смирна чуулган бол маш их хүчтэй, итгэл зүтгэлтэй, маш их хавчигдсан, маш их итгэл зүтгэлтэй хавчигдсан учраас хавчлага дотор дахин дахин хавчигдж байна. Есүс болохоор хэлж байна. Одоо болсон, одоо ингэж яваад үхнээ гэж бол хэлээгүй. Тэр гал халуун чуулганы өшөө илүү гал халуун хийхийн тулд тэнд бол хайрын үгээ өгч байна. Амен. Тэр маш их хичээл зүтгэлтэй байх тусам итгэлийн амьдралаар бүр сайн амьдрах тусам бол хүмүүст зүхөөгддөг энэ яах цаар байхгүй. Хоёрдугаар Тимот 3:12. Үнэн дээр Христ Есүс дотор сүнслэг
Сүсэг бишрэлтэй амьдрахыг хүсэгч бүхэн бүх хүн хавшигдах болно. Тэгэхээр энэ бол би цэвэрхэн амьдрья гэж хэлж байгаа юм биш үү? Христ Есүс дотор сүсэг бишрэлтэй амьдрахыг хүсэгч бүх хүн хавшигдах болно. Ингэж болвол итгэлийн амьдралаар сайн амьдарч байгаа хүмүүс бол хавшигддаг, цаашлыг авсан чуулган гэдэг маань хавшлаг хавшигдж байгаа чуулганыг хэлж байна. Есүс бол анханасаа бол бичний зовлон мэднэ гэж хэлж байна. Матай номын 5-ыг харъя. За Матай номын 5-ын 10-аас эхлээд 12. Матай номын 5-ын 10-аас 12 зүгт байдлын төлөө хавчигсаж өрөөлтөө Тэнгэрийн хаанчлал хэдний юм надаас болж та нарыг хүмүүс доромжилж хавчиж та нарын эсрэг зүсэн бүрийн ёрийн юм худлаар ярих та нар өрөөлтөө Тэнгэр дэх шагналч нааг учрын баялцгаа мөн хөөрөн баясгаа учрын та нараас өмнө байсан эс үжүүлэгчдийг тэд энхүү хавчилсан юм аа. Амен. Тэгэхээр гайхамшигтай хүчрэхэг чуулган хүчрэхэг итгэгч гэдэг мань ямар чуулган итгэгч бэ? Ертөнцийн болвол тэмцэлдэхгүй чимээгүй байгаа тийм ёс журамтай нэгэн бишээ, чуулган бишээ. Харин эзний хаанчлал, эзний төлөө маш их маш их бол хичээл зүтгэлтэй хийдэг сайн мэдээ тараад байгаа учраас энэ тал дээр бол маш их хавчигдж байна. Тэгэхээр энийг харах юм бол ертөнцийн дотор байгаа нэгэн биш, эзэн дотор байгаа хүмүүс. Амен. Эзний дотор байгаа хүмүүс учраас маш их хавчигдж байна. За өшөө хэдэдэ. Йохан номын 15 18 19 хэрв ертөнц та нарыг үзэн ядуул та нараас өмнө намайг үзэн ядсныг энэ мэдэгтүн. Та нар ертөнцийнх байсан бол ертөнц өөрийнхнийг хайрлахсан. Харин та нар ертөнцийнх биш гагцгүй би та нарын ертөнцөө сонгосон юм. Тиймээс ертөнц та нарыг үзэн яддаг. Амен. Миний итгэлийн амьдрал энд өсч байна гэдэг тэр онцлог нь юу вэ? Би эзний дотор, Христийн дотор би хамаатай байгаа учраас эзний хүслийг хийж байгаа хүний хувьд, итгэгчийн хувьд, бурхны хүслийг хийж байгаа хүний хувьд бол заавал хавчлаг байна. Хинтээ хамт, Христтэй хамт. Эзнийг ч гэсэн үзэн ядаж байсан, эзний дотор байсан тэр хүмүүсийг ч гэсэн үзэн ядаж байсан. Яагаад? Тэр шалтгаан нь энэ ертөнцөд харанхуй ертөнц учраас, энэ харанхуй ертөнцийн эрхмэлийг барьж байгаа тэр нэгэн диавол муу сүнс учраас. Тэгэхээр энгийн амьдралаар зүгээр энд амьдрах юм бол хавчлаг байхгүй. Гэхдээ би бол итгэлийн амьдралаар маш их идэвхтэй амьдрахч хүч чадлаар дүүрэн байх юм бол хавчлаг их хэрнэ. Муу сүнсний хувьд, диавлын хувьд үргэлж үзэн ядаж байдаг учраас тэр чуулганыг тэр итгэгч рүү дайрч байна. Тэгэл зүгээр л байгаа итгэл чуулган. Эпес чуулганы хувьд бол зүгээр л байсан чуулган өсөлт байхгүй. Юу ч сайн хийдгүй. Тэгэхээр тийм чуулганыг бол дайрах чирэг байхгүй, хавжих чирэг байхгүй. Зүгээр орхиход тэр чуулган бол яванда байхгүй болно. Эзэн бол аль хэзээний дингич нь бол авч чайна гэж хэлсэн шүү дээ. Тэгэхээр муу сүнс тэр чуулганыг дайрахгүй байгаа ч гэсэн муу сүнс бол Семирна шиг чуулгануудыг бол дайрна. Тэр шалтгаан нь Семирна чуулган, Эпес чуулганы хувьд бол үсгийн тулд бол юу ч хийхгүй байна. Харин Семирна чуулганы хувьд үсгийн тулд бүх зүйлийг хийж байна. Маш их, маш их хичээл зүтгэлтэй хийж байна. Үгийг харах юм бол 9-дэр би чиний зовлон зүдүүр хоосорлыг болон өөртөө юудэ химэн хэмээдэг сатааны синягоор доромжлогддгийг чинь мэднэ. Семирна чуулган би чиний зовлон мэдэж байна. Би чиний зүдүүрийг мэдэж байна гэсэн энэ үг мэн. Чи миний төлөө ямар их хүчээн зүтгэлтэй ажиллаж байна тэрийг чинь би мэдэж байна. Тэгэхээр энэ дөр хоёр зүйлийг хэлж байна. Энэ бол саашаал. Би чиний зовлон зүдүр хоосорлыг мэдэж байна. Чи тэр хэмжээгээр надтай хамт зовж байна гэсэн үг. Харин зарим хүмүүс тэр зовлон зүдгүүрээс хоосорлоос ул сухтаадаг.
Би бол нэг миний мэддэг нэг хүн байна. Сайн мэдээ тарах хэрэгтэй. Гэтэл тэр цаг, тэр сайн цагийг хайж байна гэж хэлдэг. Хизээ тэр сайн цаг уу? Сайн цаг гэж хизээ байх уу? Иврэ ном дээр юу гэж хэлдэ? Өнөөдөр. Амен. Өнөөдөр гэж хэлсэн. Амен. Маргааш бол биш ээ, өнөөдөр. Эфес чуулган бол дараа нь. Дараа нь. Хизээ болох баха гээл хойш нь дүлхээл дүлхээд байна. Харин Смирна чуулган болов. Тэгэхээр арслангийн нүх рүү гүйж орох хэмжээний гал халуун зүрх сэтгэлтэйгээр хийж байгаа учраас би чиний зовлон зүтгүүрийг мэдэж байна. Энэ бол маш их эрхэм бол сайшаал. Амен. Жинхэн бол хичээн зүтгэлтэй сайн хийж байна. Энэ дээр бол өшөө үгийг хэлж байна. Энэ бол бүр илүү сайн үг. Хоосорлыг гэдэг маань чиний ядуу байдлыг гэхдээ энэ дээр жинхэнэ бодитор бол чи баян гэдгийг хэлж байна. Энэ юу гэсэн үг вэ гэхээр Смирна чуулган жинхэнэ бодитор маш их эзний ажлыг маш их хийсэн учраас өргөл маш их өргөж байгаа учраас жинхэнэ бодитор бол баян бялхам дүүрэн байх хэмжээний өргөж байна. Энэ бол сүнсээр биш. Маш их өргөж байна. Илж Паулч гэсэн би бол аль нэг чуулганаас хүлээн аваад өөр чуулганд өгдөө гэж Илж Паул хэлсэн. Зарим чуулганы итгэгч нар маш их өргөдөг. Македонд байсан чуулган бол баян өргөдөг. Маш сайн өргөдөг чуулган байсан. Коринтод байсан чуулган бол дутуу байсан. Өргөлж үгийг бол илгээж бэлтгэлтэй бай гэж хэлсэн. Смирна чуулганы хувьд бол ямар их өргөж байсан өргөл. Тэгэхээр бид нар бурхны өмд мөнгө өргөхтөө бэлдээд энийг бол 11 энийг бол эзний өдрийн өргөл гээл өргөх ёстой байтал бид нар энийг өрөндөө гээл энийг автуусандаа энийг утсандаа гिचээд үлдснээр бурханд өрөвдөг. А гэтэл бол тэгдэггүй. Смирна чуулган бол төрүүлж бурханд өрөвдөг байсан. Энийг эзэн бол харддаг. Эзэн бол энэ дээр хилж байна. Чиний хувьд бол хоосон байна. Чи бол дэндүү надад бурхны ажлыг хийхийн тулд Бурхны ажлыг хийхин тулд чи чуулганд надад маш их өргөж байна. За чамд бол үлдсэн зүйл байхгүй ч гэсэн жинхэнэ бодитор бол чи бол баян. Амен. Тэгж бол бид нар эзний сайшаалыг авах хэрэгтэй байна шүү дээ. Тэгэхээр гал халуун хийж байна шүү дээ. Маш их гал халуун хийж байна. Өөрт нь үлдсэн зүйл байхгүй ч гэсэн Бурхны ажлыг хийхин төлөө маш их өргөж байна. Чи бол жинхэнэ баян. Энэ баян байдал гэдэг маань бидэнд маш чухал. Надад бол ийм байна. Би бол маш их хүлээн авлаа. Би маш их мөнгө оллоо бишээ. Харин эзний төлөө би хичнээн хөргөх үү? Энэ бол зөвхөн мөнгө төргийг яриа зогсохгүй. Цаг. Миний мөн эрүүл мэнд гэдэг мэн цагийг хэлэхэд бол бид нар эзэнд цагаа өргөхтэй ядардаг шүү дээ. Эзний төлөө мөнгө өргөөл бүхэл цагаа өргөөл бүх зүйлээ эзний өмнө өргөж байна гэхэд дараа нь болов миний төлөө цаг байхгүй гих хэмжээний миний хувьд бол маш их хэцүү байна гих хэмжээний байдалд хэцүү байдалд ороход чиний хувьд бол жинхэнэ бодиттой байдал чинь баян байна. Чи бол надаас шагналыг авах нэг юм. Амен. Бид нар тийм Эммануэль чуулган болох хэрэгтэй, итгэгч болох хэрэгтэй. Эфес чуулганыг харж байгаад энэ эргээд буцаад Смирна чуулганыг харахад өс чуулганы өсөлтийн төлөө, сэргэлтийн төлөө зогсох зүйл байхгүй, зугатаадгүй. Маш их хүчтэй гүйж байгаа, аль хүртэл гүйж байна гэхээр тэр өөрийнхөө хэрэглэх тэр зүйлийг үлдэхэр гүүгээр эзэнт бол бүгдийг өргөж байна шүү дээ. Амен. Ийм чуулган итгэгч болох хэрэгтэй. Өнөөдөр үгийг харах юм бол өөртөө юудэчүүд хэмээдэг сатаны синагогоор дурамжлагддгийг чинь мэднэ гэж хэлж байна. Энэ үг бол
чуулганд очоод чуулган маань кемпэд очоод би энийг бол та бүгд сайн номлж өгнө. Өнөөдөр бол цаг бол болохгүй учраас тэгэхээр энэ хавшлага ирж байна. Хавшлага хаанаас ирж байна вэ гэдгийг энд дээр тайлбарлаж өгсөн байна. Тэгэхээр өнөөдөр бол би ямар чуулган болох талаар энэ Смирна чуулганы жишгээр ярьж байна. Кемпер дамжуулаад би энэ үгийг бол та бүгдээ сайн ойлгуулж зааж өгнө. Бид нар ямар үнэхээр итгэлтэй найдвартай байх вэ гэдэг талаар номлоноо. Тэгэхээр Смирна чуулганы хувьд бол маш их хүчтэй, зүтгэлтэй хийж байгаа этгээч нарын хувьд бол хавшлага байна, хэцүү, зовлон зүдгүүр байна. Энэ бол энэ дээр бол ерөөс нь нүдэн дэлжчихүү, цавчихчихүү зүгээр чигээр явж байна. Чи бол би чамайг харахад бол чи бол маш их баян бэлхам дүүрэн нэгэн эзэн бол тэр нэг чуулганыг сайшааж байна. 10-ыг харах юм бол за Илчилт номын 2:10 Эдлэх гэж би зовлонгуудаас бүү ай үзэгтүн диавол та нарыг сорихын тулд та нараас заримыг чинь шоронд хаях гэж байна. Та нарт 10 өдөр зовлон ирнэ, үхэл хүртэл үнэнч бай. Тэгээд би чамд амийн дитэм өгнө. Амен. Амен. Маш их чухал үг байна. Эзэн сайн үнэхээр үсийг үлдэж байгаа чуулганд бол за чи бол тэгсгэд бүөр хийдэ гэж хэлсэнгүй харин өшөө илүү зовлон байна гэж хэлж байна. Ийм чуулган бол анхан бяцхан чуулган бол байж болохгүй. Бяцхан чуулганууд бол хэцүү энэ зовлонгуудаас бол зүхтаа болж өгөөл тэр арслантай болоод мөргөлдөхгүй тулд хажуудлынхаа хүнтэй муудалцахгүй тэгэл бусдын доор орохгүй тулд ярихгүй харин Смирна чуулган бол эцсийн хүртэл явж байгаа чуулган байна. Эцсийн хүртэл явж байгаа чуулганы хойд эзэн эцсийн хүртэл явж байгаа чуулганд бол эзэн хорих биш зогсоох биш. Миний хувьд Америкт байхдаа за манай пастрын баг нас бол Америкт өнгөрсөн 2014 онд Америк санхудад орж ирсэн пастор байгаа. За би ээж аав хоёртаа анх пастор болно гэж хэлсэн. За тэгээд над руу бол за сэм номлогч аав нь пастор хүн учраас гэж хэлэх болгонд тэр миний аав пастор байх ямар хамаатай юм. Яагаад тэр би дээшээ явах тусам бүгд бол пастор байгаагүй шүү дээ. Би эсний төлөө амиа өргөё гэд би пастор болно. Эсний пастор болж байна. Сэм чон номлогч бол аав нь пастор учраас тэр пастрын замаар аав нь пастор учраас пастрын замаар явах амархан гэж хүмүүс шүүж байсан. Тэгээ зогсоож байсан болохгүй гэж хэлж байсан. Миний хүү болохгүй гэж хэлж байсан. Тэгээд надад бол тэгж үгийг хэлэх болгонд би үнэхээр маш их хэцүү зүйл хийж байгаа юм болов уу? ертөнцийн дургүй зүйлийг хийж байгаа юм болов уу? Миний хүү болохгүй, миний хүүг зогсоож өгөөч, болиулж өгөөч гэж хэлж байсан. Миний хувьд бол эзний пастор хүн болох маш их дуртай байна. Гэтэл энийг бол зогсоож өгөөч, болиулж өгөөч гэсэн хүмүүс байсан. Гэтэл бол миний хувьд би тэгж хэлж чадахгүй. Яагаад тэгэхэр энэ бол агуу зүйл шүү дээ. Есүс зовлон хэзэнд эзний өмнө хавчигдсан зовсон чуулганд одоо болсон гэж хэлээгүй харин юу гэж хэлсэн бэ? Харин чилүү хавчлаг ирнэ, шоронд хаягданаа гэж хэлж байна шүү дээ. Үхэл хүртэл үнч бэ гэж хэлж байна шүү дээ. Бүү ай гэж хэлж байна. Зовлонгуудаас эдлэх гэж бүү зовлонгуудаас бүү ай гэж хэлж байна шүү дээ. Түүнээс одоо болсон гэж хэлээгүй эзэн. Тэгэхээр би бол ягаад ийм зүйлийг сонсчихсан? Ягаад хүмүүс миний төлөө санаа зовсон учраас, айсан учраас тэгж хэлсэн байх. Харин миний хүүхдийг болвол пастор бити болгоо. Яаж идэж ууж амьдрах, яаж тийм чуулган яаж идэж уух, яаж би юу хажуудлаас нь өргөх юм гээл ийм хэрэг зүйлүүд дээр санаа зовоол тэгэл болохгүй гээл хориод байсан. Сайн мэдээ тараа нэх юм бол санаа зовоол барилга барих хэрэгэл ай хэзээний өөрчлөлт санаа зовчихсан. Аа ийм тийм гээл өө тийм зүйл болох байх ийм зүйл болох байх гээл санаа зовох төрүүлж ирэл
бид нэр өөртөө ч гэсэн бурхны өмнө өргөх зүйлүүдэд бол өргөж чаддгүй хүмүүс их байдаг. Зарим хүн бол аль хизээний санаанд зовоод за тэгээ дээс сурвалд орох шалгалтандаа сайн болоо шалгалт өгч чадахгүй байх гээл пасторт хэлээл өвхөдтэй хэлээл уурдчлал пастраа чуулганд явахгүй шүү 2 сарын туршид шалгалт өгнө гээл яагаад уурдчиж хэлж байгаа юм яагаад тэгэхэр хичээл хийх хэрэгтэй учраас хичээл дараа нь хийж чадахгүй байхаа тэр дээс сургуулиар шалгалтыг сайн өгч чадахгүй байхаа гээл уурдчлал яарэл а гэтэл ийдсэн юу гэж энэ дэр бүү ай гэж юм штэ амен бүү санаа цоо би эсний өмнө ингэж өргөх юм бол надад юу үлдэх юм бэ гэж бүү санаа зовоо. Харин энэ дээр бол хүмүүс эсэргээрээ хийж байна. Коронагийн тэр цаг үед ямар олон хүмүүс амиа олсныг та нар мэдэх үү? Амиа хорлосныг бүр тодорхой хэлэх юм бол маш олон хүмүүс амиа хорлосон. Бүр залуучууд. Тэр шалтгаан нь. Айл төрүүлээд урдчлаа санаа зовоод хэцүү болох бах гэрээсээ гарахгүй байх гээл. Тэгээ миний хувьд ч гэсэн бас уртлаг минь харанхуй байх үе байсан. За тэгэл энэ корныг үед бол ийшээ тийшээ хамт орох боломжгүй шүү дээ. Бид нар бол гадна талд зогсоод идэж байна. Орж байхад. За тэгэл тэр тариа тариулсан, вакцины тариулсан хүн гэсэн үг гэл ордог. А гэтэл бид нар бол тариа тариулсан. Манай чуулган бол тэр чигээр тариа тариулаагүй корныг. Тийм учраас ийш тийш орч үйлчлүүлэхэд хэцүү байсан шүү дээ. Хаашаа явахыг хүссэн ч хүс явж болохгүй байсан. Тэгээд урдчлаа санаа зовж байгаа тэр байдал мэн. Урдчлаад бүү санаа зовоо гэж байна шүү дээ. Идэх гэж буй зовлонгуудаасаа бүү ай бүү санаа зов эзэнд үйлчлж байх юм болов бид нар яа санаа зовсноор эзэнд үйлчлэх юм бэ? Сайшаалыг авч байгаа чуулган гэдэг мэн аль хизээний миний бүхэл цаг эд хөрөнгөө бүгий зүйлээ эзэнд өргөө би эзний төлөө болов үргэлж эзний төлөө амьдрна гэсэн шийдвэр гаргах хэрэгтэй. Тийм учраас бүү ай гэж байна. Муу сүнс биднээс ухтах хэрэгтэй. Чи муу сүнсийг хөө тэр чамаас зайлна. Муу гэтэл бид нар муу сүнснээс ухтаагаад байна. Юунаас хэцүү асуудлуудаас хавчилгаас зовлонгоос хин нэгний царайг хараад ухтаагаад зухтааж байгаа учраас сайн мэдээ тараач чадахгүй. Тэг зухтааж байгаа учраас тэр хэмжээгээрээ чуулган бол өсөхгүй. Харин одоо бид нар хурдан бол тийшээ өсрөн орох хэрэгтэй байна. Эзэнтэй хамт зовсон тэр нэгэн амийн дитмийг хүлээн авна. Алдрын дитмийг хүлээн авна. Амен. Тусдаа хизээ нэгэн тэр цаг хугацаа ирэх байха. Өнөөдөр бол сүүлчийн өдөр сэдвтэ номлоно. Гэтэл хизээ энэ тэр амиа өргөх өдөр ирэх байгаа хизээ нэгэн цагт. Үгүй ээ тийм биш. Одоо өргөөрөө. Тэр цаг үед 66 гараад анхны антихристуд гарах тэр цаг үед л би бодоод амиа өгье гэж бодох хэрэггүй харин одоо. Амен. Одоо сүм чуулганы өсгөн озоо бид нар эзний төлөө ариун амьдралаар амьдарч би одоо гайхамшигтай итгэлийн амьдралаар амьдрахад тэр цаг үед хизүү зовлон дотор байсан ч гэсэн бүү санаа зов өшөө хий сайн хий гэж хэлнэ. Амен. Дэвчээртэй бай гэж хэлнэ. Тэгэхээр энийг харах юм бол 10 дээр диавол та нарыг сорихын тулд та нараас заримыг чинь шоронд хаях гэж байна. Тэгэхээр төгсөлийн цаг үед бүгд бол төгсөлийн цаг үед шоронд орохгүй. Хүмүүс бол төрүүлээ санаа зовж байна. Зарим хүмүүс сайн мэдээ тараач байгаад манай ажилдаг газраас намайг хөөчих байх гээл аль төрүүлээ санаа зовоод байдаг. Ийм үг хэлж байгаа, тийм үг хэлж байгаа ярьж байгаад намайг хөөх байх. Бид нар бол тийм зүйл санаа зовох хэрэг байхгүй. Энэ дээр юу гэж байна? Та нарыг бол хідэн 10 өдрийн зовлон гэж шүү дээ энэ дээр. За нэг сар бол бишээ. 10 хоногийн өдөр бол ирсэн хүмүүс байж магадгүй. Тэгэхээр энэ зовлон хавчлаг гэдэг мэн нэг хэсэг байж байгаа л байхгүй бол хэсэг байж байгаа л байхгүй болох тэр зүйлийг хэлж байна. Эцээ хүртэл дэвчээ ялаа. Амен.
Бид нар бол хичнээн хавчлагдсан ч гэсэн хавчлагыг хүлээн авсан ч гэсэн хэдэн 7 хоногийн дараа бол 10 хоногийн дараа бол дуусна. Тэнд юу гэрчлэгдэн үлдэх вэ гэхээр муу сүнс чамайг сорино. Муу сүнс чам руу дайрна. Тэндээс болов гэрчлэх ёстой зүйл би эзнийг эзэнд хайртай эзэнд үйлчлэнэ гэсэн гэрчлэл байх хэрэгтэй. Өөр зүйл болов өөр цаг үед биш одоо байх хэрэгтэй бөгөөд үүнд төрүүл санаа бүү зов. Төрүүлж бүү санаа зов. Зарим хүмүүст эндүү санаа зовдог. Санаа зовдог учраас би явбал коронад усад өгчих бах гэж чуулганд ирдэггүй. Тэгэл хэдэн жилийн туршид чуулганд ирдэггүй хүмүүс байна шүү дээ. Чуулганд ирдэггүй учраас дахиж тэр итгэлийн амьдралаар амьдрахад тийм амар биш. Түүний тэр итгэлийн амьдралаар амьдрахад бол хэцүү болж байна. Зарим хүмүүс болохоор өөрсдийнх нь бизнесийн ажлыг бол ерөөсө байхгүй болгочихсон. Ингээд хийж байгаад энэ коронавирус болоод ийм тийм болох бах гээл дэндүү их санаа зовж байгаа. Чуулган хөдлөхгүй гэртээ байж байгаа зарим хүмүүс бол аймаа хорлоод зарим хүмүүс өвчин тусаал бүр өөр коорного тусч өөхөөс илүүгээр өөр өвчний вирусаар өгч байна. Бид нарын Христэд итгэдэг хүмүүс урдчилт бүү санаа зовоо. Аамен. Харин оо намайг алуулалаа. Би эзний төлөө. Ерөөсөө би эзэнд үйлчилнэ гэсэн шийдвэр гаргах хэрэгтэй. Аамен. Тэгэхээр энэ дээр үгийг харах юм бол би үхэл хүртэл дуулууртай бай. Тэгэхээр энэ дээр бол итгэлээр сайн байгаа хүмүүсийг өшөө илүү сайн бай гэж хэлж байна. Тэгээд би чамд амийн дитмийг өгнө. Аамен. Итгэдэг гэж хэлснээрээ амийн дитмийг бол хүлээн ав гэж бол хэлж байгаа юм бишээ. Амийн дитм гэдэг нь зөвхөн бидний толгой дээр тавихыг хэлж байгаа юм биш. Энэ дээр бурхны саашаал бид нар мөнхийн унсад очиход бүгд энгийн байр суурнаас энгийн байх юм биш. Бид нар эзэнтэй уулзахад мөнхийн улсад очиход бол дээр алдрыг авч байгаа хүмүүс байна. Титмийг авч байгаа хүмүүс байна. Титмийг авч чадахгүй хүмүүс ч гэсэн байна. Тийм болохоор ямар хүн энэ титмийг авах вэ гэхээр эцээ хүртэл эзэнт дуулууртай байсан нэгэн үхэл хүртэл дуулууртай байсан нэгэн бол амийн титмийг авнаа. Зарим чуулган бол зовлон зүдгүүрээс бол цухтааж байна. Зарим хүмүүс болохоор зовлон зүдгүүр байсан ч гэсэн тэр дотор хамт байна. Тэр шалтгаар нь нэг хүний сүнсийг аврахын тулд эзний хаанчлалын төлөө өсөлт сэргэлтийг хийхийн тулд маш их итгэж зүтгэлтэй хийж байна. Тэгэхээр энд бол Эфес чуулган болон Симирна чуулганы бол төвшин маш их ялгаатай байна шүү дээ. Нэг тал нь Эфес чуулган бол ерөөсөй хийхгүй байна яг л нэг л хев маягтай. Харин Симирна чуулган болохоор би амиа алдсан ч вэ? Би бол тэр хүмүүс хичнээн жичиж хичнээн болоод шүүж байсан ч гэсэн хичнээн бол хүмүүс зүхэгдсэн ч гэсэн тэр хүмүүс бол итгэвтэй байна. Харин эзэн бодвол та нар жоохон байх юм бол сайшаалыг авнаа. Би чамд өшөө илүү өгнө. Энэ цаг үед ч гэсэн та нар 30-60 дахин хураан авна. Тэр цаг ирэх учраас хэд хоног гинэ? 10 хоног. Аамен. Дэвчээртэй бай. Тэгэл хүмүүс бол эндөө болоогүй юмны төлөө санаа маш их зовж байна. Тэгээ миний хувьд бол гэрчлэл байх хэрэгтэй байх. За энэ бол нэлээд уудсан. За би бол өөрөө бол мэдээгүй ягаад ийм босноч мэдхгүй байх хэмжээний. Хизэнээс эхлээд ингэ сайн санахгүй байна. Миний болвол энэ мөр маш их өвдөж байсан. Мөр маш их өвдөд. Тэгэл би миний мөр өвдөд байгаа юм дэ гэсэн. Тэгтэл бол мөрөөр үл хатхаад өвдөд байсан. Бүр гараа өргөх чадахгүй хэмжээний. За тэгээ би одоо юу болоод миний мөр ягаад хатхад өвдөд энэ сүлдөөр гараач өргөх чадхаа байсан. Эко насах гэсэн чинь бол өөр гараа өргөж чадахгүй байх хэмжээний өвдсөн. За тэнд бол санаа зовлд ирсэн. За энд болохоор ямар нэгэн
тийм хавдар өвчин байна уу? За ямар нэгэн тийм шарах бий болсон юм байгаа. Оо тэгэл маш олон бодлууд бол бодсон. Тэгээд би бол тэн дээр бол буруу зүйл хийсэн байсан. За тэгээд пас мас дөрөхүү гээл хайгаал наах гал. Тэгээд самун юм манай ихнэр намайг хараад өнөд нь бүр гайх хэмжээний. За тэгэл байцаа наахаар зүгээр болно гин байцааны хайсаа авчихсан таасан гин. За миний хувьд бол ёо ямар их өвдөж ийнэ гээл. Тэгэл бол энийг нь ухаал. Тэгэл юу хийх ёстой вэ? Энд зэлбрэх ёстой байс ч байна. Тэгтэл зэлбрээгүй биш зэлбэрсэн. Тэгэд энэ бол идэхгүй байсан. Бурхан бол эцээ хүртэл явж чадах нүггүй гэж хардаг юм шиг байгаа юм. Тэгэл би ийм тийм зүйл маш олон хийж үзсэн. За хитүү хөө миний өмнө ирээд миний мөр өвдөд байх гэж санаа юу залбруулсан. Тэгэл би бол маш их олон зүйл бодсон. Тэгэл би дарсан ч өвдсөн. Мэдээж бол энэ чинь хүн зохиж мөхөх юм бол энэ тийм зохих юм бол өвдөн шттэ. Ямар сони энэ тэгээл баруун гар мөр мэн өвдөх шиг энд ч өвдөх шиг тэнд ч өвдөх шиг болсон. Тэгээ би сүулдэе бол би юу болов аа? Өө Есүсийн нэрээр залбирсан. Гимшээд дахиад буцаад эргээд бүгдийг хаяад өнөөдөр өглөө 10 жилийн асуудал биш ээ. Өнөөдөр өглөө боссон чинь байхгүй ус. Аамен. Аамен. Миний тухай болох нэг сонь биш байна уу? Гараа өргөсөн чинь вау. Аамен. Би бол залбирсан, хөөсөн, муу сүнсийг хөөсөн. Миний нөө мөрийг өвдөхөд муу сүнс зайл гэж хөөсөн. Тэгээ өнөөдөр өглөө боссон чинь эрүүл болсон байна. Аамен. Энэ өвчин гэдэг дандаа муу сүнсүүд авчирч өгдөг. Тэгэхээр хүн бол урдчлаа санаа зовдог. Би ингэж хийгээл тэгж хийж байгаа учраас би бол маш их ядарсан байна, тэгсэн байна, ингэсэн байна гэж би бодсон. А гэтэл эзэн юу хүсч байна гэхээр тийм ээ чи бол сайн байна. Өшөө илүү хий. Аамен. Өшөө илүү бүр зүтгэлж хичээн зүтгэж хий. Өшөө илүү хөө итг. Өшөө илүү үйлчил. За тэгэл ингэж өвчгөө надад өргөчгөө надад үлдэх зүйл байхгүй байсан ч гэсэн эзэн өшөө илүү өрөө өшөө илүү үйлчил эзний цаашаалыг хүлээн ав. За эзэн бол хэлэхдээ хэцүү байх баха эцээ хүртэл дуулууртай бай гэсэн үгийг бол өгсөн тэн дээр бол бид нар шагналын дитэн байна, амийн дитэн байна. Бид нар энэ дитмийг хүлээн авч бурхны өмнө цаашаалыг авна. Амен. Даниэл. Даниэлийн цаг үед бол вау. Перш хаан, Бавлоны дараачийн Персийн хаан байсан. Нэг сарын туршид өөр бурхан залбирч болохгүй гэсэн хуулийг бол бүр тушаал болгосон шүү дээ. Тэгэл бүхий л улсууд тэнд бол хуурам шүтэн шүтдэг улсууд бол байсан. Харин өөр хуурам бурхтуудад залбирахгүй зөвхөн хаан залбираа гэж хэлсэн. За тэгээ бусад хүмүүс болоод өөр бурханд бид нэр дахил өргөж мөргөж байгаа баригдах юм бол дуусаа гэсэн. Даниэлийн хувьд яалаа? Санаа зовлоо? Зовоогүй шүү дээ. Даниэл бол тийм үгээ сонсоод нэгсэн ч вэ, тэгсэн ч вэ би эзнийхээ. За тэгэл өрөөнд ороод За тэгээд энэ долоо энэ подо болд биш бүр дээр дээврийнхээ байшинд ороод цонхнуудаа нээгээд тэгээд бол Иерусалимыг чиглээ залбирсан. Гэтэл бол хин хүн харуул яана гэсэн гэтэл зүгээрээ гэж хэлээд бурханд бол залбирсан гэж байдаг шүү дээ. Персийн хаан тийм үү? Яах ч арга байхгүй. Бүтэн сарын туршид тэгж бурхан залбирсан тэр нэгэн бол арслангийн үүрлүү бол хаяа нэгсэн. Харин бурхан бол Даниэл эцсийн хүртэл хамгаалсан шүү дээ. Арслангийн амнаас хаасан. Нөө энд бол маш их хөөрхөн арслангууд байна гэж цуг байсан шүү дээ. Тэнд бол Даниэл яаж арслангуудад бол хоол болоогүй гарсан. Бурхны хаанчлалыг
эцээ хүртэл гэрчилсэн хүн болж байна шүү дээ. Тэгэхээр бидний хувьд бол ямар чуулган итгэж болохыг хүсэж байна. Зүгээр л зүхтаасан, зовлонгоос зүхтаасан чуулган болох уу? Миний хувьд жоохон хэцүү болчих бах. Хүмүүсийн царайг харсан чуулган байх үгүй шүү дээ. Өссөн чуулган болох хэрэгтэй. Хичнээн хитвэхтэй зүтгэлтэй хийх вэ? Хавчигд нь хавчигдаа цогсохгүй, бүөр илүү зовлон ирнэ, зүдгүүр ирнэ, дэгсэн ч гэсэн эцээ хүртэл явнаа. Эзэн, тийм үү? Түл өшөө жоохон. Тэгэх юм бол чамд агуу алдар ирнэ. Би миний хувьд бол Смирна чуулган болохыг хүсэж байна. Гэсэн тийм бол итгэлтэй байх хэрэгтэй. Энэ удаа кемп та бүгд бол халууны амралтад ирж байгаа байхаа. Энд очиод бол тэр орчин бол сайхан орчинд очин устай уултай модтай. За тэгэл тэнд бол очиод сайхан унтаал амрах гэж бол бодож болохгүй шүү. Харин бид нар бол тэнд очиод эзний үгийг сайхан сонсох хэрэгтэй. Тэ миний хувьд бол өдөржингөө зогсох байхаа. Та бүгд бол сууж үгийг сонсох байх. За миний хувьд бол үгийг зогсон дамжуулна. Тэр хоёр хон хоногийн туршид бид нарт бол хийх зүйлүүд маш их байгаа. Энэ удаа болвол хийхийг хүсэж байна. Өшөө илүү дүүрэн чуулган болоод буцаж ирэн эзний төлөө амиа өргөсөн чуулган болохыг хүсэж байна. Хамт эзний өмнө залбирцгаая, хамт босцгоо нь. Манай чуулган агуу чуулган байхыг би хүсэж байна. Ямар ч зүйл тохиолдож байсан гал халуун эцэнд үйлчилсэн хавшлага байсан ч гэсэн зовлон зүдгүүр байсан ч гэсэн хамаагүй. Бүх зүйлээ алдсан ч хамаагүй. Би эцнийг л харж эцсээ хүртэл ялна гэж сайшаалыг авсан чуулган болохыг хүсэж байна. Энэ цагт эзний өмнө хамт залбирахтаа Бурхан эзэн минь бид бүгд ариун сүнсээр дүүрэн байж эзэн таны өмнө сайшаалыг авсан чуулган байхад туслаач гэд эзэн Есүсээ дуудаад залбирцгаая. Эзэн Есүсээ, эзэн Есүсээ, эзэн Есүсээ. Бурхан Аава танд талархъя. Энэ цагт Иммануэль чуулганы эзэн та удирдах ариун сүнсээр дүүргэж өгөөч. Бурхан Аава бид бүгд эзний өмнө дуулууртай байсан чуулган байхад эзэн тантай хамт зовлон зүдгүүр байсан ч гэсэн бид бүгд эзэн таны өмнө цаг бидний бүхэл зүйлээ эзэнд өргөсөн итгэх чуулган байхад туслаач. Бид нар ертөнцөөс биш, эзэн минь өссөн чуулган, сэргсэн чуулган байхад эзэн туслаач. Оо сүнс бидний хичнээн дайрсан ч гэсэн ялсан чуулган байхад эзэм та туслаач. Бурхан эзэм минь таанд талархъя. Ариун сүнсээр эзэм та удирдаач. Хормын доторч бид нар зогсохгүй эзний төлөө гал халуун гүйсэн чуулган байхад туслаач. Талархъя. Ариун сүнсээр, ариун сүнсээр эзэм минь чуулган байхад эзэм эзний төлөө үнэхээр гад халуун зүрх сэтгэлээр итгэлийн амьдралаар амьдрахад эзэн та туслаач. Таны өгсөн үгийг эцээ хүртэл хийсэн чуулган байхад туслаач. Бид нар санаа зовхгүй, бид нар түрүүлээ санаа зовхгүй. Эзэн таны хайр, Бурхны тэр гад халуун зүрх сэтгэлийг ойлгосон, харуулсан чуулган итгэж байхад ариун сүнсээ эзэм та дүүргэж өгөөч. Бурхан Аава танд талархъя. Иммануэль чуулганы эзэм та удирдаач. Бид бүгд энэ ертөнцид амьдрах хугацаанда ямар асуудал ч бай, ямар зовлон ч бай, ямар ч хавшлага байсан айхгүйгээр, санаа зовхгүйгээр, урдчлаад стрессэнд орохгүйгээр эзний хаанчлалын төлөө гад халуун зүрх сэтгэлээр үйлчилсэн итгэгч чуулган байхад туслаа. Смирна чуулган шиг сайшаалыг авч эзэн чи хоосон гэсэн чи бол үнэндээ баян. Энэ бол агу, чи бол гайхамшигтай чуулган
гэсэн тэр хаашаалыг авсан чуулган болоход эзэм дуслаач. Тим чуулган болохын тулд анхныхаа хайрыг сэргэж миний сүнснийхээ төлөө өшөө илүү өсөж сүнснийхээ төлөө сайн мэдээ дамжуулсан үйлчилсэн чуулган итгэгч байхад дуслаач талархъя. Эзэн Есүсийн нэрээр залбирч байна. Амен. Бүх үндэсний хаан. За зарлал байна. Маргадар атуусанд хаанаас хаанаас явах юм бүгдөө мэдэж байгаа. Инчоноос нэг атуус яваад Ансанаас бас нэг атуус явах юм байна. За Сөүл болохоор Инстарикс явах юм байна. За бүх зүйл бол 3 цагт эхлэн 12:30-д Сөүлөөс явна. За тэгэд энд бол 100,000 өгөөгүй хүмүүс байх шиг байна. Та бүгдийг өхийг хүсэж байна. Маргааснаас эхлээд 2 хоногийн туршид маш их зүйлийг сурсан гоё кемпийн цаг байхыг хүсээ. Та бүгдийг ч бэлтгэлтэй ирэхийг хүсэж байна. Өнөөдөр орой залбирч өгөөрэй. Пастрын төлөө залбирч өгөөрэй. Маш олон зүйлүүдийг сурч мэдэн эзний өмнө бэлтгэлтэй чуулган бай гэсэн итгэгч бай гэсэн тийм зүрх сэтгэлээр явахыг хүсэж байна. Асуулт байвал за энэ кемпийн төлөө асуулт байвал та бүгд самуунийн болон пастраас асуух хүсч байна. За тэгэд энд бол зүгээр л явахд болоо гэж үлгүй бодорой. Бүх эзэнт бол цагийн хуваарьд бүгд байгаа. Тэгээ бүгд бийг мэдээд явахыг хүсч байна. За бүр онцгойдоо тэр машин бол маш их хуваарьдсан, хуваарлагдсан байгаа учраас Сөүлэс бол зай байхгүй машин суух хүмүүс бол нэрээ өгсөн байгаа. Тэгээд Магдалины дуу бүх үндэсний хааныг магтаад ерөөлийн зэлбэрл авцгаая. Одоо эзэн Есүс Христийн ивэл бидний Бурхан Аавын хайр ариун сүнсний нөхөрлөл хүч чадал би эзний саашаалыг авсан хүчрхэг чуулган болый эзний өмнө гал халуун зүрх сэтгэлээр үйлчилж эзний өмнө саашаалыг шагналыг авсан хүмүүс бай гэж одооноос эхлээд бүхий л итгэгчнэрийн мен дээр мөнхөд байх болтугай. Амен. Амен. Танд талархъя.